Энхсайханы Энхлүүн өнгөрсөн 1-р сард Дархан хотноо зохион байгуулагдсан Монголын их хааны элч олон улсын бүжгийн зөвлөлийн холбооны Алтан бамбар цомын эзэн болсон жижигхэн биедээ баймгүй авьяаслаг охин билээ. Энхлүүн улсын аварга шалгаруулах тэмцээнд элит бүжгийн төрлөөр Алтан бамбар цомын эзэн болж улсын аварга хоёр бүжгийн төрлөөр алтан медаль хүртэж тус тус хувийн амжилтаа дахин баталгаажуулснаа нэгэн юм а. Энхлүүн нийслэлийн ерөнхий боловсролын 115 дугаар сургуулийн 4-ийн ангид суралцдаг, 2023 оноос эхлэн латин бүжгийн төрлөөр хичээллэж эхэлжээ. Jamts International Dance Studio-гийн бүжгийн клубын тамирчин юм. Энхлүүн латин бүжгээр хичээллэх хугацаанд дотоодын олон олон уралдаан тэмцээнд амжилттай оролцож байсан туршлагатай бяцхан бүжигч юм а. Түүний хувьд 2025 26 онуудад Монгол улсаа төлөөлөн бүгд найрамдах Хятад ард улсын Шинжин хотод зохион байгуулагдсан Grand Final 2025 GLDC олон улсын бүжгийн салбарын дээд түвшний тэмцээнд оролцон хоёр алтан медаль болон цомын эзэн болж хувийн амжилтаа тогтоож байжээ. Авьяаслаг бүжигчэндээ амжилт хүсье. Би хамгийн анх орохдоо би Betty Dance гэдэг клубт ороод, тэгээд тэр клубтээ 2 жил хичээллэнгүүтээ тэрээс тэр клубнээсээ гараад, тэгээд Jump International гэдэг клуб рүү орсон. Надад бол гоё байсан. Гэхдээ бэлтгэл хийхэд ер нь жоохон ядрах, сулдах тийм байсан. Гэхдээ би ерөөсөө ядарсан ч гэсэндээ ерөөсөө хийгээл шантрахгүй хийгээл.